Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2020 оны 12 дахь сарын 1-ний өдөр Улсын их хурл өргөн мэдүүлсэн Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгоо болох үндсэн чиглэл батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг хуульсан байнгаараа 2020 оны 12 дахь сарын 8-ний өдрийн хуралдаанаар хэлэлцээд дараах санал дүгнэлтийг танилцуулж байна. Хууль санаачлагч холбогдох байгууллагын саналыг авч 2020 онд 34 хуулийн төсөл, 3 тогтоолын төсөл, 2021 онд 82 хуулийн төсөл, 3 тогтоолын төсөл, 2022 онд 21 хуулийн төсөл, 4 тогтоолын төсөл, 2023 онд 12 хуулийн төсөл, 2 тогтоолын төсөл, нийт 149 хуулийн төсөл, 12 улсын хурлын тогтоолын төслийг ирэх 4 жил өргөн мэдүүлэхээр төлөвлөж, Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгоо болох үндсэн чиглэлийн төслийг босруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн Б2 тогтоолын төслийн асралтын 58 дугаарт байгаа мансууруулах юм сэтгэгдэл нөлөөд бодисын хэрэгжилтэд хяналт тавих мансуурахтаа тэмцэх тухай хуулийн шинжилсэн найлгын төслийг Улсын хурлд өргөн мэдүүлэх хугацааг нааштуулах асуудлаар Улсын хурлын гишүүс Амар Сайхан стандартын тухай худалдаа арилжааны талаар харилцааг зохицуулсан хуулийн төслүүдийг босруулж байгаа эсэх асуудлаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын их хурлын гишүүн Цэ Мөнх Оргил хуулийг шинжлэн батлах, хууль дээр оруулахаас илүүтэйгээр эргэцэн орчин тогтвортой байх нөхцөлийг бүрдүүлж, хэрэгжлийг хангах чиглэлээр хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захааны төв байгууллага болон хууль зүйн байнгын ороо анхаарч ажиллах шаардлагатай талаар Улсын их хурлын гишүүс Амар Сайхан хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийн хэрэгжилт өрнөлөг сайжруулах талаар Улсын их хурлын гишүүн Алтан Уяг төслүүдийг ирэмбэлж ач холбогдол бүхий хуулийн төслийг тэрүүн айлжинд Улсын их хурлд өргөн мэдүүлэх хэлэлцүүлэх талаар Улсын их хурлын гишүүн Цэ Мөнх Цэцэг Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр Монгол Улсыг 2021-аас 2025-нд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл болон Монгол Улсын засгийн газрын 2020-аас 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр туссан хоригдлын сангийн тухай цахим орчин хүний эрхийг хамгаалах тухай болон хүнсний бус бараа бүтээгдэхүүний стандартыг хуулийн төслүүдийг тогтоолын төсөлд тусгах талаар Улсын их хурлын гишүүн Спям Цогт Монгол Улсын урт дунд хугацааны хөгжлийн бодлого төлөлтийн баримт бичиг болох Монгол Улсыг 2021-аас 2025-нд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл Монгол Улсын засгийн газрын 2020-аас 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр туссан үйл ажиллагаа арга хэмжээ хэрэгжүүлэх зарим хуулийн төслүүд орхигдож бодлогын уялдаа холбоо алдагдсан тухай онцолж цаашид хилцүүлгийн явцад анхаарах шаардлага талаар тусдаа санал хэлсэн болно. Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгоо болох үндсэн чиглэл батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжих хэсэг асуудлыг байнгын хорооны хуралдаанд орсон гишүүдийн олох дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгоо болох үндсэн чиглэл батлах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжих хэсэг асуудлаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан байлаа.